За энэ сонгууль их чухлаа. Энэ бас нэг арчлалаар одоо иргэд өөрийнхөө одоо удирдах сон моргуудыг улсын их хурл ингээл сонгоно л доо. А тэгтээ сүүлийн үед нэг ийм яваад байна. Хаанаас нь хинээс нь гараад байгаа бодлого юм. Яагаад ингэж одоо олон төмнийг аль хорол баг оруулах гэсэн. Нэгэнт л одоо сонгууль зарлаад явуулж байгаа болохоор сонгогчдын ихэнхийг оролцуулах ийм л бодлого явах ёстой шүү дээ. Тэгжээж нөгөө хүлэн зөвшөөрөгдсөн удирдлага байна. Тэгхгүй бол нөгөө нэг үүмээ хөдөлгөөн дур гуйцал гардаг. Энийг та нар анхаарах ёстой. Бид хүү улсын хурлын нөхөн сонгууль гэхэд одоо 50 хүрэхгүй хөвтэй явуулаад тэгэл явсан шүү дээ. Тэрэн дээр бүр амтшаад байгаа юм уу? Энд чинь одоо ямар юм төрөхгүй гэдэг та нар бас бодох ёстой. Сая манай туван гишүүний яриад байгаа зөвлөлтөө ер нь манайхны яриад байгаа зөв шүү дээ. Ер нь алсыг харсан юм аа бид нэр ярьдаг. Гэтэл өнөө маргаашинд өөртөө хариуцлага тооцох боломжийг аль тухаар багасгасан ийм зүйлийг хийгээд байгаа юм аа. Энд дээрээ нөхдүүд анхаараа. 10 сарын 11-ний өдрийг яагаад сонгосон юм бэ? 10 сарын 20-доор 30-наар байжлахгүй юу? Маш их үйлс судал болдгоо. Бас одоо үлжи хавржаанда, намаржаанда бууцны дараа энэ сонгуулийн ажлыг явуулах нь зөвөө. За нөгөө талаар одоо бас энэ Улаанбаатар хотод утаан дийлдэгэ байсан. Тэр утаан ч гэсэн гарч ирэх, тэрийг харж байгаач гэсэн саналаа өгөх нь зөв бах. Ийм юмнуудыг бодолцож, ийм үр дүнтэй ажил хийхгүй бол татвар төлөгчдийн мөнгийг тэгэх сонгууль зөөсөн нэр зүүгээд нэг авторитар орнуудын тэр чиглэл рүү явдаг ийм юм руу яваад байна аа өдрөөс өдөрт. Энийг та нар юу гэж бодож байна вэ? Энэ өдрийг яаж сонгосон юм бэ? Хэн сонгосон юм? За 3 дахь өдөр яагаад байж болдгоо бэ? Энд чи одоо бас улс орны маш том чухал ажлуудын нэг шүү дээ. Тэгээ амралтын 3 өдөр болоод нэг хүмүүс шүдэ гадаа явчихдаг. Энэ бол үнэн шүү дээ. Бидний амьдрал байдал ийм л байгаа. Тэгэхээр аль болох сонгуультай хүмүүсийг олноор нь оролцуулахын тулд ажлын өдөр гэж байгаа бол 3 дахь өдөр тавьчих болно. Ийм боломжтой юу? За хоёр асуулт тавилаа асууя. Яагаад одоо 10 сарын 20-доос ч юм уу хойх өнөр тавьж болох юм бэ гэж нэгдүгээр асуудал. За энэ дээр бас одоогийн хуулинд ингэж заасан байгаа юм байна гэж шүүнэ. Нөгөө бид нэр өөрчлөх гэж чадаагүй нэг хэсэг маань эсэргүүцээд хуралдаанд оролцолгүй сүдүүлэхгүй байжгаад хуучнаар үлдээсэн. Одоо хүчин төгөлдөр байгаа хуулинд маань 9-2-т нь Оромтгийн хурлын ээлжид сонгуулийн санал авах өдөр нь ээлжид сонгуулийн 10-р сарын эхний хагасын аль нэг ажлын өдөр байна гэдэг. 10 сарын 15-наас өмнө хийгээд хуулинд заасан. Тэрнийхэн дагуу бид нэр ярьжгаад энэний төрүүчийн 20 оны Оромтгийн сонгууль бас яг 10-р сарын эхний хагасын хамгийн сүүлийн ажлын өдөр буюу бас 5-р өдөр таарчсэн юм байлээ. Тэргээр жишээ аваад эхний хагасын хамгийн сүүлийн 5-р өдөр нь 11 байсан. Тэргээр санал оруулсан. Энд дээр ангаруугаар ажиглал олон коро шийдтсэн. Ийм асуудал. Бага. За төрөвчөөр хоёр дахь асуултанд нь би туван гишүүний асуултанд хариулахтай. Ангаар нь дээр хэлсэн зүйлийг хэлсэн дээ. Тавтаад явах. За ер нь арчилсан системийг аваад бид нэр 30 жил явж байна. За ингээд үе үеийн сонгуулиудыг хараад хад бол ирс нь бол багасаад байдаг. Ер нь орон нутгийн сонгуулиудын ирс ямар байсан бэ? А хэрвээ энэ 50% дээр хүрэхгүй бол хариуцлагын хэн үлэх юм бэ? Сүүлийн үеийн тэр сонгуулийн ирчүүдийг нэг сонсчмоор байна. Ирц нь ямар байсныг ихсээд байсан юм уу багасаад байсан юм? За 20 оны улсын юу орон нутгийн ээлжид сонгуулийн дундаж ирц улсын хэмжээгээр 64% байсан. За 20 оны улсын хурлын орон нутгийн сонгуульд дээр бол
эрцгийн хувьд жижиг буюу одоо цөөн сонгогчтой багууд дээр санал тэнцэх асуудлууд гардаг. Нэг 190 хэдэн сонгогчтой 200 бараг хүрэхгүй сонгогчтой газруудад бол яг санал тэнцэх асуудал байдаг. За ийм цөөн тоотой сонгогчтой засаг захиргааны нэгжүүдээр болж байгаа сонгуулиудын эрц бол маш их өндөр байдаг. Төвлөрсөн газруудын Улаанбаатар хот болон аймгийн төвүүдийн эрц бол харьцангуй бага байгаа. Тэгээд тэр багууд дээр болж байгаа хөдөө орон нутгийн сум багууд дээр болж байгаа сонгуулийн эрц. За сая Дэлгэр Наран даргын хэлсэн нөгөө сүлийн хувь хэмжээ өглөө хаагдаад хугацаанд очиж сонсогдсонгүй л тоо. Ерөнхийдөө орон нутгийн сонгуульд хэсгүүдээр эрц бол 80-90%, за зарим газар 100 хүрдгээ гэсэн ийм тоо хэлсэн шүү. Энийг бас хэлчихье. За хэрэв эрц хүрэхгүй бол тэн дээр дахиад санал хураалтууд явуулдаг. Эрц хүрээгүй хэсгүүд дээр нь. Эрц хүрээгүй хэсгүүд дээр. За хуулинд хэрэв эрц хүрэхгүй бол хэн нэг хүн хариуцлага хүлээнэ гэсэн заалт хаанч байхгүй. Урд өмнө тиймнүүд гарч байгаагүй, нэг хуульд, хоёр хуулин дээр тийм заалт байхгүй. Эрц хүрээгүй хэсгүүд дээр дахиад санал нэмэлт санал хураалт явуулаад төрүүчийн удаа ирээгүй байсан сонгогч иргэд ирж саналаа өгөөд үүсгээд явж гисэн ийм л практикаар явж ирж байгаа юм байна.